За Монгол Улсын засгийн газраас 2022 оны 5 дугаар сарын 1-ээс энэ эрт илрүүлэг үзлэг шинжилгээ онцлогоог бол хийхээр төлөвлөөд бэлтгэл ажлыг бол хангаан ажиллаж байна. За эрт илрүүлэг үзлэг шинжилгээ байна бол зөвхөн энэ жил хийгдэж байгаа асуудал биш. 2018 онд бол эрүүл мэндийн сайдын А420 дугаар тушаалаар бас энэ журам бол хэрэгжижсэн. Гагцхөө бас энэ иргэдийн энэ үзлэг шинжилгээндээ хамрагдах хамралт муу дээр нь коронавирус талдварын цар тахлын нөлөө байсны улмаас бас энэ хамрагдалт хангалттай тийм сайн бас байгаагүй. Энэ жилийн хувьд бол мэдээж энэ коронавирус талдварын цар тахлын дараа байна. Бас манай иргэд бас нэлээдгүй халдвар энэ коронавирус талдвараар бол өвчлсөн. Тийм учраас бидэд иргэдтэй энэ цонхлон тохиолдох халдварт болон халдварт бус өвчний илрүүлгийг явуулах бол зайлшгүй шаардлага гарч байгаа. Үүнтэй холбогдуулаад Монгол Улсын засгийн газраас иргэдийг энэ эрт илрүүлэг үзлэх онцлогоо шинжилгээнд хамруулах ийм шийдвэр гарсан байгаа. За энэ жилийн илрүүлэг үзлэг шинжилгээний гол онцлог өмнөх тушаалаас ялгарх гол онцлог бол хүүхдийн эрт илрүүлэг энд бол орж ирж байгаа. За хүүхдийн илрүүлгийг бол 2 багцад хувааж 0-5, 6-аас 17 насны багцад хуваагаад явж байгаа. За 0-5 насны хүүхдүүдийн эрт илрүүлгийн хувьд бол хараа сонсгол, биеийн ерөнхий үзлэг болон сэтгцийн эрүүл мэндийн асуудал, амны хөндийн эрүүл мэндийн үзлэгүүд хийгдэж байгаа бол 6-аас 17 насны хүүхдүүдэд дээрх шинжилгээнүүдээр нэмээд сүрьегийн үзлэг, сэтгцийн үзлэг шинжилгээнүүд бол орж ирж байгаагаараа өрмөц юм байгаа. За насан туршидчдийн хувьд бол 18-аас 30, 30-аас 45, 45-аас 60, 61-ээс дээш гэсэн ийм 4 насны бүлэгт энэ үзлэг шинжилгээг бол багцлсан. За 0-аас 18 насны иргэдийн хувьд бол халдварт өвчин, халдварт бус өвчний илрүүлгийг явуулж байгаа бол үүнээс дээшх наснуудад халдварт бус өвчин за нэмээд хавдрын эрт илрүүлгүүд бол энд орж ирж байгаа. За хавдрын эрт илрүүлгийн хувьд бол бас наснасаа шалтгаалаад харилцан адилгүй. Тухайлбал 18-аас 30 насны багцад хамаарах эмэгтэй хүмүүс 30 наснда энэ умаа үзүүний хорт хавдрын илрүүлэгт хамрагдах энэ нөхцөл орж ирж байгаа бол 31-ээс дээш наснд бол энэ 3 насны ангилаар дээрх эмэгтэйчүүдтэй умаа үзүүний хорт хавдрын илрүүлэгт 60 нас хүртэл хамрагдах. Мөн умаан хөзөө хөхний хорт хавдрын шинжилгээг бол 40-с дээш наснд хийхээр бол төлөвлөд ажиллаж байгаа. За мөн 46-аас дээш наснд бол энэ өтгөнд далд цус илрүүлэх шинжилгээнүүдийг хийж гэн. Энэ нь бол бас энэ бүдүүн шулуун гэцний хорт хавдрыг илрүүлэх зорилготой хийж байгаа. Гэх мэтчлэн энэ насныхаа бүлэгт хүний хүйс, нас, эрүүл мэндийн эрсдэлд суйрлаад энэ үзлэг шинжилгээнүүд бол өөр байгаа. За вакцины төлбөрийн хувьд бол 18-аас 30 насны иргэдэд бол 60,000 төгрөгийн вакцины шинжилгээ хийж байгаа бол 45-аас 60 насны хүмүүс 150,000 төгрөгийн вакцины шинжилгээ хийж байна. Энэ бол дунджаар бол нийтдээ 100 гаруй мянган төгрөгийн шинжилгээ иргэд бол өн төлбөргүй хийлгэж байна гэж ойлгож болно. За өмнөх онуудад бол мөрдөгдөжсэн энэ журмаар энэ илрүүлгийн үнийн тарифын хувьд бол 43,000-аас 75,000 төгрөгийн хооронд дунджаар 50,000 төгрөгийн төлбөртэй даатгалын сангаас энэ зардлыг санхүүжүүлдэг байсан бол дунджаар энэ 2 дахин энэ юуг санхүүжилтийг бол нэмэгдүүлсэн ийм үр дүнтэй байгаа. Мэдээж энэ дээр бол би түрүү хэлсэн байгаа хүүхэд болон насан туршидчдад өмнөх илрүүлгээс бол энэ үзлэг шинжилгээний тоо бол нэмэгдснээр бол бас онцлог байгаа гэдэг. За эрүүл мэндийн даатгалын ерөнхий газраас бол гаргасан шийдвэр мэдээллүүдийг бол та бүхэн сонсож байгаа бох 2019 оноос хойш энэ эрүүл мэндийн даатгалаанд тасралтгүй төлсөн иргэд бас энэ үзлэг шинжилгээнд хамрагдах ёстой. Нэгсэндээ эрүүл мэндийн даатгалтаа бүрэн хамрагдсан иргэд энэ эрт илрүүлгийн үзлэг шинжилгээ онцлогоонд бол хамрагдах
ийм нөхцөл бүрдэж байгаа. За үүнтэй холбогдуулаад хөдөлмөр нийгмийн хамгааллын яам болон холбогдох яамтай хамтран энэ иргэдийн эрүүл мэндийн даатгалаа нөхөн төлөх энэ ажлыг бол сурталчлаж ажиллаж байна. Ерөнхийдөө бас энэ ямар иргэд энэ эрүүл мэндийн даатгалтай хамрагдахгүй байна вэ гэдээ аваад үзэхэд оюутнууд байд юм байна. Малчин ард иргэд байна. Дээр нь хуваарай хөдөлмөр эрхлэгчид болон эмзэг бүлгийн иргэд гол төлөв энэ эрүүл мэндийн даатгалтай хамрагдаагүй байгаа. Тийм учраас бас энэ зөвшөөрлийг ашиглаад дээрх иргэдүүд маань бас энэ үзлэг шинжилгээнд хамрагдахын тулд эрүүл мэндийн даатгалаа нөхөн төлөөрэй гэдгийг бас сануулж хэлмээр байна. 5 сарын 1-ээс бол урьдчилан сэргийлэлт эрт илрүүлэг маань одоо эхлэх чинь та бүхэн бол бүгд мэдээлэлтэй байгаахаа. За ерөнхийдөө бол бид нар насны бүлэг бол 6 бүлгээр явж байгаа. За 0-аас 5-наас 6-аас одоо 18-наас 17-наас тэгээд 18-аас одоо 30 31-ээс 45 тэгээд 46-аас одоо 60 тэгээд 60-аас 61-ээс дээш гэсэн ингээд насны бүлэгт байж байгаа. За урилгын хувьд бол иргэн бол одоо нөгөө 5 сарын 1-нд гин гутлал бүгдээр одоо сандралдаал ямар нэгэн байдлаар би яах вэ гэдэг асуудал үүсэж байгаа шиг байна. Ерөнхийдөө урилгыг бол өрхийн эрүүл мэндийн төв болон одоо таныг одоо хариуцж байгаа тэр одоо эрүүл мэндийн төвүүдээс бол урилга очино. За иргэн манд бол яах вэ гэхээр одоо нөгөө вебсайт болон бүх мэдээллүүдийг бид нэр тавьчихж штэ энэ насны бүлэгт яг юу үүсэх гээд байгаа юм гээд тий. За 0-аас 5 настай хүүхэд байвал одоо бид нар ээжийн дуудана штэ манай өрхийн эрүүл мэндийн төв. За ерөнхийдөө бол 0-аас одоо 17 насны одоо бүх одоо хүүхдүүдийг бол өрхийн эрүүл мэндийн төв бол одоо яг урьдчилан сэргийлэх үйлчилгээ бол хийн. За 18-аас дээш насных бол авлагын шатлал буюу одоо манайхаар нэгдсэн эмнэлэг эрүүл мэндийн төвүүд за зарим нэг одоо тусламж үйлчилгээг бол хувийн хвшилтэйгээ хамтарч одоо гүйцэтгэхээр ингээд төлөвлөсөн байж байгаа. За та хэдийн түрүүний хэлээд байгаа тэр орон нутгийг асуугаад байгаа шиг байна тий. За орон нутагт бол бид нөгөө нэг одоо манай Монгол улс чинь газар нутаг том тий. За зарим нь бол аймгийн төвөөсөө 400 км ч гэдэг юм уу янз бүр байж байгаа. За бид нар бүх төлөвлөлтүүдээ хийгээд нөгөө эрсдлүүдэд тооцсон байж байгаа. Тэгэхээр тэнд бол бас явуулын одоо нөгөө үүнүүд бол тусламж үйлчилгээгээр явж одоо эрүүлгийг бол үзүүлэх төлөвлөгөөнүүд бол гарцсан явж байгаа. Хэдийн хугацаа хамрагч байгаа? 5 сарын 1-ээс эхлээд одоо эх оны 5 сарын 1 хүртэл явагдана. За эрт илрүүлгийг бол та бүхэн бас ингэж ойлгох хэрэгтэй. Монгол улсад 2018 оноос эхэлсэн. За илрүүлэг гэдэг чинь бол бидний нөгөө эрсдэл хүчин зүйлийг л тодорхойлох гээд байгаа шүү дээ. За өнөөдөр Монгол улс одоо өвчлөөрөө хэдгээр яринд ороод байгаа тий насварлтын шалтгаанаар хэдгээр яринд ороод байгааг бол хэлүүлдэхгүй бүх хүн мэдж байгаа. Энэ бүх одоо шалтгааны чинь 77% нь л одоо халдварт бус өвчин байгаа байхгүй юу. Тэгэхээр халдварт бус өвчнийг бол бид нэр эрт илрүүлжтэй эрсдлээ тооцож чадах юм бол сэргийлж болох одоо өвчлөл учраас энэ рүү их одоо ингээд тавшингоо орж одоо нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг бол илүү одоо тэргүүлэх чиглэл болгоод ажиллаж байгаа гэсэн үг. Иргэн бүр одоо урьдчилан сэргийлэх эрт илрүүлэгтэй хамрагдана. Тэгвэл ямар зохион байгуулалттай одоо ажлаасаа чөлөө аваад ч юм уу те очиж бас үзлэгтэй хамрагдах байхаа. Дээрээс нь одоо 0-5 нас жишээ нь бага насны хүүхдээ эцэгчүүд яах юм? Ер нь бол ажил олгогчид бол нөгөө тухайн тэр урьдчилан сэргийлэх үзлэгт те одоо тэр өөрсдийнхөө хүмүүсийг оруулах үүрэгтэй шүү дээ. Тэгэхээр зэрэг бид нар бол одоо ямар одоо байр суурьтай хандж гин гэхээр ер нь бол эрүүл мэндийн байгууллагуудыг бид нар бол чанартай тусламж үйлчилгээ үзүүлээч л гээд байгаа юм. Өөрсдөө бол нөгөө аж ахуй нэгж одоо байгууллагууд нөгөө өндөө бол 1 хоногийн чөлөө өгөх юм уу 2 хоногийн чөлөө өгөх юм уу тэр урьдчилан сэргийлэх үзлэг за 2 хоногт хамрагдъя л ер нь дунджаар 2 хоног болно. Тэгэхээр зэрэг тэр хүмүүс бол яг тэр нөгөө цалинтай чөлөөгөө өгөөд те тухайн тэр ажлаасаа чөлөөлөгдөх ёстой. Яг энэ тохиолдолд ямар одоо харилцаа үүсэж ийн гэхээр аль талд хариуцлагатай байхыг бид нар хүсэж байгаа байхгүй юу. Тэр хүн одоо нөгөө цаг авах боломжийг чи бид нар нээгээд нь штэ. За тэр одоо иргэнд нөгөө нэг эрүүл мэндийн одоо ямар нэгэн байгууллагаас урилга ирэх бол иргэн ямар нэгэн эмнэлэгт очих хэрэггүй. Тэгтээ тэргүүд чинь аль насны бүлгээсээ те юугаа яаж эхлэх вэ гэдэг чинь эрүүл мэндийн байгууллагч бүгд төлөвлөсөн байгаа. Жишээ нь одоо зарим өрх бол 0-оос те 5 насаа эхэлж байхад зарим өрх нь бол жишээ нь 17 насаа эхэлж энэ төр болно. Тэр бол тухайн тэр өөрсдийнхөө хүчин чадал тохируулаад тэр хүмүүс төлөвлөлтөө явж байна. Аймагуд ч гэсэн муу адил. Эрүүл мэндийн төвүүд өөрсдөө тэрийг хийх одоо нэгдүгээрт үүрэг нь байж байгаа, хоёрдугаарт бүх зохион байгуулалт эрх нь бол тэнд явагдаж байгаа. Бидний хүсэх юм нь юу вэ гэхээр нэгдүгээрт бол чанартай тусламж үйлчилгээг үзүүлээч. Хоёрдугаар тэр эмнэлэгт бол тэр хүнийг олон цаг очрлуулах бол ямар ч ач холбогдол байхгүй. Харин ирсэн иргэнийг нөгөө одоо хугацаанд л одоо үзэх ёстой үзлэгээ маш сайн чанартай хийгээд
нөгөө одоо эрсдэлтэй эрсдэлгүй гэдэг юм аа л одоо бид нарт одоо гаргаж өгөх нь маш чухал байгаа дүнэлтээ. Тэрнээс яар цандраал гэс цайныхаа цагаар гүйж орж ирээл те одоо хүчдэг бол бас үйлчлэгээ биш шүү. Тэгэхээр зэрэг аль талынхаа бас хариуцлагыг бид нар харгалзаж үзээч л гэдэг юм. За ер нь бол та нар ч гэсэн сайн мэдж байгаа шүү дээ. Одоо ингээл бид нар одоо цахимаар ингээл цаасаар урилгуудыг бүх хэлбэрээр явуулахыг хүсэж байна те. За дээрээс нь одоо ингээд нөгөө цахимчин мэдээж ингээд бүхэл одоо хэлбэрийг бид нар оруулж болж байна. Одоо бүр нэг хүнээр нь ч урилгыг хөргүүлж болж штэ. Гисэн хэдий ч гэсэн энэ дээр нөгөө иргэний хариуцлага бол нэгдүгürt бол байх хэвээр. Одоо ингээд тэр эрхийг өглөө гэл инхээр л бүх эмнэлэгдэл цаг аваад л те. Одоо бүх газар ингээд одоо бусад нөгөө нэг хийж байгаа. Энд чинь бол маш олон одоо манай салбарын 40 мянган одоо энэ чимлэгийн ажилчид чинь нэг доор одоо маш их хүчээр нийч ихэн шүү дээ. Одоо зүгээр ингээд одоо цаг зуур хийх асуудал өөрөө биш байхгүй юу. Тийм учраас аль талаас хариуцлагатай хоёрдугаар чинь татвар төлөгч тийм мөнгө тий. Тийм учраас ингээл нэг хүн ингээд дуртай цахиа авч яваад бити тийм хариуцлагагүй хандаасаа л гэж хүсэж байгаа. Тийм учраас бид нар энд зохион байгуулалт хийгээд байгаа байхгүй юу. Ямар зохион байгуулалт хийж юм гэхээр одоо айл эмнэлэг, айл дүүргийн, айл хорон тий нэгдүгээр эмнэлгээр үйлчлүүлэх юм тий. За үйлчлүүлэх тэр хорооны иргэд мэдээж нөгөө өрхийн эрүүл мэндийн төвийн чинь хамтарсан ажлууд явагдана шүү дээ. Тэр хороонд хэн амьдарч байгаа, шилжилт хөдөлгөөнд ямар хүмүүс байгаа юм тий. Тэгэхээр зэрэгэл тэр урилга бол танд очино. Тэгэхээр та тэр урилга очиход тэр цагийг тий одоо өөрөө аягүй сайн хүүгнийхээ бэлтгэлийг хангаж товлороо л гэдэг байгаа байхгүй юу. Тэр цагтаа очино. За тэгээд тэр тусламж үйлчлэгийг мэдээж эрүүл мэндийн байгууллага өөрийнхөө хүчин чадал тохирч хийнэ. Зарим нь бол өдөрт одоо 100 хүнд үйлчилж байгаа гэхэд зарим нь бол нэг 50 хүнд үйлчилнэ, зарим нь 30 хүнд үйлчилнэ тий. Бид нар бол ерөөсөө тусламж үйлчлэгээний чанарыг л одоо чухалчилж үзэж байна. За ер нь бол яг уу нөгөө хүний эрүүл мэнд гэдэг чинь хамгийн том баялаг шүү дээ тий. За энэ хувь хүндээ одоо том баялаг хэдий ч гэсэн манай улс их орны чинь бас чухал одоо баялаг. Тийм учраас биднэрт бол эрүүл одоо иргэн байх нь бол чухал. Тийм учраас бүгдөө л одоо хамтарч энэ одоо нөгөө эрсдлээ одоо зөв тодорхойлоод ирээдүйн одоо тэр өвчлөх магадлалтай тий тэр одоо шалтгаануудыг гаргаж ирэх гээд байна. Тэр шалтгаануудыг одоо иргэн өөрөө одоо жишээ нь эмчин ингээд зөвлөхөд тий тэрийг одоо юу гэдэг зарим хүмүүс ч юм бол таргалалттай ч гэдэг юм артерийн даралт ихсэх өвчтөй болох хандлагатай ч гэдэг юм. За яг хөө зарим одоо тэр багжийн шинжилгээгээр бол хавдрын үрдлийн үед илэрч болно. Тэр чинь илүү их одоо нөгөө эрт илрэх тусмал 100% эмчлэгдэх магадaltaйгаа учраас иргэн те одоо хамт олон за тэгээ эрүүл мэндийн байгууллагууд хамтраад одоо яг энэ өөрсдийнхөө одоо хийж байгаа одоо манайхаар бол нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээд маш идэвхтэй хамрагдах хэрэгтэй байна. Нөгөө нэг талаараа маш хариуцлагатай байгаасай л гэдгийг уриалмаар байна. Хүүхдийн бүртгэл одоо нөгөө одоо хүүхдийг шинжилгээндээ хамруулдаг нь үзлэгтэй хамруулдаг нь гэдэг мэдээллийг эцэг хэр дамжуулах болохгүй тийм. Ер нь бол юу штэ насан туршаагүй хүүхдийн чинь мэдээж нөгөө асран хамгаалах чинь хуулиараа тий. Тэгэхээр ээж нь аав нь одоо тэр хүний хэн хуулиараа одоо хариуцж байгаа. Тэр хүн рүү л одоо тэр мессеж урлаг бол очино. За тэр хүүхдүүдийг одоо үзлэгт ингээ хамруулах одоо жишээ 0 сартай тий 1 сартай хүүхдийг бол ээж нь яг тэр товлсон тэр өрхийн хугацаанд авчиж нөгөө биеийн гендигс антрометрийн хэмжилтүүд ч юм уу бүх юм хийн шүү дээ. Тэгэхээр зэрэг ингээл хамтарч л одоо ажиллана л